дэд үтсийн өрөнгөөрүүлтийн банкч одоо манай 15 онд хэлсэд тэг хамтарч ажиллаж байгаа урд нь одоо миний ойлгож байгаагаар бол нэг 100 сая доллар орсон. Ковидгээ дараа нэг 20 сая орчим ингээд нэг 120 сая долларын одоо зээл авчихсан яг ингээд явж байгаа. За энэ хэмжээгээр бол энэ мөнгө маань бол төв банкнд очсон. Монгол төгөр болоо төсвөдөр ирээд ковид зарцуулагдсан байх гэж ингэж ойлгож байна. За энэ сүүлийн үед одоо янз бүрийн нэртэй энэ одоо зээл маш их орж ирж байна л да. Зарим нь одоо хариуцсан шинэ хуучин сайдын үед хийгдээд ятсан шинэ сайд нь тэрийг хүлээж зөвшөөрөхгүй. Засгийн газар дотроо хоорондоо одоо зөрчилтэй ийм юмнууд одоо маш их орж ирж байгаа. Энэ зээлэндээ ер нь их болгоомжтой хандаач ээ. Зээл авах бол амархан. Ялангуяа одоо Азийн хөгжлийн банк болон эдгээрээс бол авахт бол нэг тийм төвөгтэй биш юм шиг байна. Авга шаардаад байгаа зарим нэрэд одоо шууд уулзаж ирсэн шүү дээ. Их хурлын даргатаа уулзаа шахаад та нар авахгүй бол дахиад санхүүжилт өгөхгүй. Тэгээд онж авахгүй л байгаад байна л та. Өнөөдөр Монгол улсад одоо яг юу ямар салбар зээл хэрэгтэй вэ гэвэл бизнесийн салбар зээл хэрэгтэй. Энэ ч одоо нэг собордоор нэмэхэн 0.8 гэхэд 4 орчим хувийн хүүтэй. Өнөөдөр бизнесийн салбарт 18% хүүтэй зээлч болтгоо болчихлоо шүү дээ. Төв банкны бодлогын хувь 13% болсон. Инфляци одоо 14.5% болсон. Ингээд ирэхэд зээл олгодог банк байхгүй. Тэр төв банкны үнцээс авалтч аваас сууж яадаг юм л болсон шүү дээ. Энэ Монгол төгрөгийн ханш гэдэг юм бол одоо болохоо байлаа. Оны эхнээс хойш 21% унчаад байна шүү дээ. Зөвхөн сүүлийн 7 хоногт 5 төгрөгөөр унаад байна шүү дээ. Тэгээ бид нар ингээд зээл аваад өгөөд идэг ер нь тэгээ цаашдаа яах юм бэ? Энэ одоо энэ ханшны уналтыг Монгол банкных нь алга байна. Гэхдээ энэ сангийн сайдаас би асууя гэж бодож байгаа. Энэ ханштай холбоотой асуудал бол төсвийн бодлоготойгоос холбоотой. Ер нь энэ ханшны уналтыг одоо цаашдаа яах вэ? Ингээ яваад авах. Энэ чинь нар төмний одоо бизнес эрхлэгчдийн бий болгосон энэ баялаг маань одоо ингээд оочж шээ. Үнгүүч шээ. Энийг ер нь яах юм бэ? Ер нь тэгээд төсөвд бол зээл төсвийн дэмжлэг гэж гаднаас зээл авдаг бол байж болохгүй. Ер нь цаашдаа бол. За өнөөдөр бол яг тэ энэ бол энэ авч байгаа зээл маань 7 жилийн хугацаатаа тэгээд төв банкнд очоод валютын нөөц болоод Монгол төгрөг болоо төсөвтөө очоод ингээд явах болно. Цаашдаа бол одоо юунд авах вэ? Эрчим хүчний салбартаа авмаар. Тэр хулгай нүүрлчээд байгаа 5-7-д асар их хэмжээний эрчим хүчний нүүрс ингээд оорцсон байж шээ. Гэхдээ тэн дээрээ тэр цахилгаан станцаа барья л да. 1 кВт-ыг одоо юу гэдгийг 1 сая доллар гэдэг үүсэх юм бол 1.5 сая их юм бол 700-аас 800 мянга доллар оруулах 500 мегаваттын эрчим хүчийг станцыг бол барьчмаар байна. Импортоор авч байгаа эрчим хүчнийхээ 70% хятадаас 20% нь Оросоос авчихсан шүү дээ одоо өнөөдөр. Тэгэл одоо энд нэг тийм янз бүрийн одоо мэтлэг сөрсөн мөрсөн гэж янз бүрийн нэртэй юм оруулж ирэх л одоо ингэж яагаад. Энэ зээлийг яг бодит салбар тавмаар. Үрдүн одоо гардаг салбар. Энд одоо хариулт өгөөч. Энэ ханшинтар одоо яах юм бэ? Энийг бас хэлж өгөөч. Энэ төлбөрийн тэнцэл гэдэг юм бол одоо ингэж ковид гээл байгаа. Манайд бол энэ төлбөрийн тэнцлийн одоо энэ алдагдал бол ковидоос гадна бол энэ тулгаатай холбоотой шүү. Мөнгө нь орж ирэхгүй байгаа шүү. Үр ашгүй худалдаа хийж байгаа. Мөнгө нь орж ирэхгүй. Офтек гэрээгээд баг юм биз. Энэ интерэсээ одоо ер нь хамаарлын төлбөрийн тэнцлийн За болтын жавхлан сангийн сайд хариулъя. За Батмар гүшүүний асуулт нариулъя. За ерөнхийдөө санал нийлж байна. Энэ өнөөдрийн бидний толгондоо байгаа энэ төлбөрийн тэнцлийн алдагдал энэ макро тэнцвэрээ бид нар алдсан байдал бол олон жил үргэлж хийж явж ирсэн. Ковид гээд за дараа нь энэ дайн тулаан гээд бид ийм дараалсан хоёр том шокнор маш том сорилтын дунд явж байна. Эндээс бид маш богино хугацаанд амжилттай гарах хэрэгтэй байна. Засгийн газар талаас нь оролцож бидний хийж чадах зүйл нь бол төлбөрийн тэнцэл юм байна. Сайн таны асууж байгаа үнийн өсөлт бол одоо дэлхийн нийтээрээ тулгамдж байгаа маш том ийм глобал асуудал болчиход байгаа юм. Ялангуяа манайх шиг одоо хэрэглээнийхээ 70% импортоор авдаг улс орнуудад, жижиг эдийн засгийн улс орнуудад маш хүнд тусч байгаа.
өөрөлдөл гадна талтай үн өсцөн тэр инфляцийг бид нар 70% дээр импортлж авчираад байгаа. За энэ тохиолдолд одоо төв банк бодлогын хөвгөө өсгөөд мөнгөний бодлогыг чангаруулад чаддаг арамжиг зайлшгүй аваад явж байна. За бидний зүгээс яг энэ төлбөрийн тэнцэл энэ суугаар гадаад худалдаа энэ валютын нөөцийг богино хугацаанд нэмэгдүүлэх ямар л арга хэмжээ нь вэ? Одоо бүгдийг нь ахаа сураар байгаа хөөх. А гэхдээ одоо бизнесийн орчныг дэмжинэ гэдээ бид богино хугацаатай нөгөө айхтар өндөр хүүтэй төлбөр нь 1 жил 1 дор хийгддэг бондын зах зээл дээрс бид мөнгө үүсгэхгүй ээ. За энийг бол одоо их хурлаар стратегээр бидэнд маш хатуу үүрэг өгсөн. Энийх үүрэнд явна. За харин урт хугацаатай за олон талт энэ хөгжлийн түн шинжилтүүдээс бол харилцсан одоо тусламж авдаг гишүүн орны хувьд яг иймэрхүү зэйлүүд нь одоо яг энэ үед бидэнд бод маш чухал байна маа. За энийг бол одоо та ойлгож дэмжинэ байх гэж бий. Одоо итгэж байна. Тэгэхээр валютын нөөц нэмэгдэх тусмаа манай макро тэнцвэрийн одоо энэ алдагдал багасч байна. Өөрөөр хэлбэл ханшийн савлгаа багасна. Ханшийн савлгаагаар одоо валютын ханшийн савлгаагаар дамжиж ирдэг үнийн өсөлтийн одоо нөлөөлөл нь тэр хэмжээгээр буурна гэсэн үг. За тэгэд одоо сайн мэдээнүүд бас байна. Сайн мэдээнүүд байна. Оны эцсээр бас төлбөрийн тэнцэл одоо алдагдал бидний төсөөлж байснаас харьцангуй одоо бага гарах төлөвтэй байна. За төлбөрийн алдагдал ч гэсэндээ бидний төлөвлөж байснаар одоо хуульчласнаас одоо харьцангуй бага гарахаар байна. Төв банкны валютын нөөц тодорхой хэмжээнд нэмэгдэж гарахаар байна. За нэг сард урд хөрш мэн одоо хилэнэн зорчих хөдөлгөөнөө нэ. За бүр гашуун сухат дээр одоо урдаас ковидын тест авахгүйгээр тээвэр хөргөжлүүлэхээр ийм өртөл одоо шийдвэрүүд гарсан байгаа нь одоо эх хонд манай гадаад худалдаа экспортон дээр одоо ирэг нөлөө үзүүлж бид богино хугацаанд төлбөрийн тэнцлээ сайжруулж валютын нөөцөө нэмэгдүүлж одоо богино хугацааны шокноос гарах бидэнд бас ийм боломж ирж байна гэж ингэж харж байгаа. За баярлалаа. За багагийн Батэн Мөршөнийг минь тодруулчихсан. За ингээд за Жавхлан сайд баярлаа. Зөв хариултууд санал нийлж байна. Энэ урд төрш одоо ингээд хилэнэх гэж байна. Энэ бол зүйтэй. Манай эдийн засгт бол чухал нөлөөтэй юм арга хэмжээ болно гэж ойлгож байгаа. Гэтэ яг хилэгдсэний дараагаар манай Монгол улсын эдийн засгт ямар эрсдлүүд гарч болох вэ гэж. Тэгвэл миний харж байгаагаар бол одоо энэ Монгол төгрөгийн уналт улам нэмэгдэнэ. Валютын одоо эрэлт нэмэгдэнэ. Валютын эрэлт нэмэгдэнэ гэвэл манд төгрөгийн хан шунна гэсэн үг. Энэ дээр одоо манай сангийн яам Монгол банк яам ер нь ямар бодолтой байна. Хоёрдугаар нь тэр эрчим хүчний төсөлгээд би сая ярьсан. Нүүрстэй мөртлөө гаднаас эрчим хүч аваад байдаг юм байж болохгүй. Бензинтэй мөртлөө гаднаас бензин авдаг. Алтаа баялагтай мөртлөө гаднаас зээл авдаг. Энэ эрчим хүчний төслүүд дээр бол гадны зээлийг за болдын жоглон сайд хариулна. За эрчим хүч бол бидний ашин сэргэлтийн бодлого юм. Нэг одоо тулгуур гол сэргэлтийн бодлого байгаа. Өнгөрсөн оны улсын хурлын 106 дугаар тогтоолоор бид эрчим хүчний багтаагаад бүтээн байгуулалтуудыг бүгднийг нь батлуулж авсан байна. За энэ дөр бол их сайн жигсаалт батлагдсан гэж ингэж бид харж байгаа. За ингээд эрчим хүчнэр бол бид хоёр чиглэлээр өнгө оролтууд яригдж байгаа. Эрчим хүчний үйлдвэрлэл, эрчим хүчний дамжуулах төлөвлөлтүүд гэдэг. За одоо яг энэ жил бидний батлагдсан хэд хэдэн төслүүд байгаа. За баруун аймагт болон өмнгийн говийн баригдах эрчим хүчний төслүүдээс төвийн шугамтай холбогдох за мөн эргээд төвийн шугамаас одоо өмнгийн говийн болон замд нь дайр өнгөрөх аймагуд дээрх одоо өс нэмэгдэж байгаа эрчим хүчний хангалтыг дэмжих дамжуулах төдөө станцууд дээр за тэр тоонууд дээр ажлаасгаас хилэтгэр дэлхийн банкнаас бид хэд хэдэн төслүүд авч дамжуулах төдөө станцууд за хэрэглэх За 85 ажлын хэсэг. Өцгөн сөхөчөр. Батэн мөрөгчүүний асуултанд хариулъя. Сангийн амны санхүү бодлогын газрын дарга сөхөчөр. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжиж байгаа төслүүд болон ер нь шинээр хэрэгжих төслүүдийг бол ер нь шин сэргэлтийн бодлого руу чиглүүлж байгаа. Үүний хүрээнд эрчим хүчний салбарт бол одоогор
Эрдэнбүрийн усан цахилгаан станц болон тэрийг нэгтгэсэн зээлэр хэрэгжин за тэрнээс Эрдэнбүр 1000 дулаастын цахилгаан дамжуулах дэд станцын төсөл бол Азийн хөгжлийн банктай бид нар ярьж байгаа. За 10 аймгийн төвийн дулааны станцыг барих төслийн хүрээнд бол бас яригдсан явж байна. За цоор сай санд 230 км агарын шугам барих дэд үтсийг бол EBRD-тай бид нар зээлийн хилцээрийг байгууллаа явж байна. Ер нь бол төслүүд бол урагштай явж байгаа. За гүшүүд асуулт асууж үг гэж дууслаа. Одоо байнгын орооны саналаар төслийг эцлэн болох санал хураалт явуулнаа. За Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгэн тухай хууль зааснаар нэгдсэн уралдаанд хуулийн төслийг эцлэн батлах бөгөөд нийт гүшүүдийн олонх тэмцсэн бол эцлэн батлагдана гэж заасан. Өөрөөр хэлбэл